Би iPhone дээр ийм юм байдаг гэдэг мэдлээ. Би одоо vlog хий. Би энэ хаалтай. Одоо би энийг одоо үсээ янзалсан. Нэг кофе авч уух юм. Аль та би юу харуулж байгаа? Шинэ кофе. It's so big coffee. Oh. Vaccine time. Энэ лаг оймсог харагдах шиг. Оо, банч шилбэн чапи баригдчихлаа. Үн хөл нь аймар гойлог. Хөл нь аймар мисэси. Yeah. Ой, би одоо нэг шинэ юм суралцсан чи ядаргаа. Тэгээ энийгээ хийгээд юм байл. За манайхаа ингээд давхар гэ. Хэвээ одоогийн vlog ууд ингэж Одоогийн vlog ууд одоо байнга ингэж орно. За бид гурав кофе авсан, Аринд нэг кофе авсан. Тэгээд хүлээж. Нүүрэндээ би бүр тос ч түрхээггүй явчих. Йоо, харин чи дөнгөж сэрээл ирстэй. Амин ингээ гараа амдажсэн чи тэнд бас нэг мама. Чи шинжилгээ энэ өгөхгүйс. Тийм шимжлэг уулзахгүй. Шаардлагагүй шүү. Оо, амин жоох уйлах гээд тэр цаана хүүхдүүд уйлах. Нэг авч байгаарай. Энэ яг хүмүүс асуугаад тийм 6 кг юм байна. Хүмүүс ч аймар чин асууад юм бэл ш нэрээ. Тийм шүү дээ. Зэрэг бичээд байгаа. Тийм байж штэ. Ингээ би чи ингээд vlog ингэж хийхээс юм биш шүү дээ. Утас авчин тэрийг мэдэхгүй. Лаг юм те. Харин тийм энийг ашиглахгүй байсан шиг өчигдрөөс л ашигласан. Эвэдэ энэ хоёр Гоё ингээд усын соруулж авахаар ингээ хаман дотор хавтацтай юм байна л та. Тэгээд ингээ амьсгалахдаа хөлжигнээд байгаа маа. Ингээд хүүхдийн тусгаар ингээд цэвэрлэдэг ус байдаг гэнэ хамрын цэвэрлэдэг. За энэчтэй уулзсан. Энийг гарц. Hello. Hello. Миний охин яг жиндээ байна гэнэ. Гэхдээ сүүгээ илүү их уугаарай гэнэ. Миний охины шүлсэн гоожууд ээ. Мама өстой аймар уншиж. Зөөлөхгүй дээ. Аав нь бараг уйлах юм шүү. Ярих юм бэ нүү? За энд маманууд зөндөө вакцин хийлгэж байна. Миний охин гоё нүүрний тос бичүүлж бас тэ. Яримаар байна уу? Нүүр нь жоохон уурайшээд байна. Өөр яагаад байна? Хамраа ухаж болохгүй гэнэ. За хамраа ухахаа болио. Аав ээж хоёр хамар ухаад исэн байна. Хавагнуулаад исэн байна. Би бол ухсан. Наа нагаа хам нус мусыг авдан штэ. Ямар Нөгөө модоор. Миний охины хамрын шархлал хайцсан юм шүү дээ ээж нь. Ээж нь намайг хоолч. Тэр тэр шиг. Аа нөө нөө. Аа. Хоёлээ бие бодно шүү заа юу. Ойлгосноо. Бие бодно шүү заа юу. Хоёлаа аль болох халуурахгүй л бодно шүү заа юу. Ойлгосноо. Халуурахгүй шүү заа юу. Йоо аа. Яа гараа идээд байгаа юм чи? Гараа идэхээ боль. Хөөй гараа идэхээ боль доо. Хөөй. Гараа идэхээ боль. Орё гинэ. Даалт нэр биш ч юм шүү. Хоёр цаас байсан мэт. За бид гурав алхлаа гэр лүүгээ. Тэрэн. Яа, Йоо, шилээ авдаг гэж. Dual камера байхаар заавал ингээд front камера л жижигээрээ юм бэ. За. Алхаад гэртээ ирлээ. Хөөрөө шит. Гоё маск энэ тэр тавиад ингээ гоё Олив Янг ороод юм авах юм. Тийшээ идэхгүй Олив Янг. За энэ. Жоохон өөр юм байна. Ингээ гурван төрлийн вакцин хийж байгаа байхгүй юу? Тэгэнгүүтлээ аманд уудаг вакцин хийдэг юм. Тэгээд нэгт нэг хоёр хөлөнд нэг нэг ингээд вакцин хийсэн. Тэгээд нэг талынх нь болохоор жоохон тийм одоо юу гэдэг лээ өвддөг юм. Гэхдээ гайгүй нэг жоохон ойрлол тэгэл зүгээр тэгэл мөө мэдэл гайгүй болт. Тэгээ амин сая би тэд вакцинаа элхчээд ирээд бахан унтаж байгаад одоо сэрлээ. Тэгээ одоо нүдэнд нүүрэндээ нөгөө тосоо түрхэх гэж. Эмчтэй үзүүлсэн чинь ер нь бол би одоо амин гэж дээ. Аймар жингээсээ тарган хүүхдээ даа гэж бодсон байхгүй тэгсэн чинь өө жиндээ хүүхэд юм биш дээ. Жиндээ л байгаа юм байна. Жиндээ байгаа юм байна. Тэгэнгүүтлээ юу юм бэ? Одоо илүү их мөөм идэх ёстой гэнэ. Одоо оройдоо бол бага идэж байгаа шиг юм. Тэгэхээр шөнө бүр унтаж байхад хүртэл босгоод ингээ 3 удаа шөндөө хөхүүлээрэй гэнэ. Тэгээд шөнө бол бараг нэг ч иддэггүй, өглөө л 6-аас тийм орой за 11-ээс хөхлөө гэхэд өглөө 6-аас хөхдөг байхгүй. Тэгж болохгүй ингээд хөхүүлээрэй гэнэ. За тэг бид хоёр одоо нүүрэндээ тосоод ирэхтэй. За тэгээ хамар нь ингээд айгүй хуурайшаад ингээд айгүй хэцүү байна гэд тэгсэн чинь хамрыг соруулж мод содоор авч болохгүй. Хамрыг нь тэгэхээр ингээд гэмтээгээд шархлуулаад гэдэг шиг ингээд хавагнуулаад байна. Ингээд хүрэх тусам энэ чинь ингээд хамар нь хавагнаад байна гэнэ. Миний охин ойлгож байна уу? Тэгж шүү заа юу. Тэгэхээр ээж нь одоо дахиж хамар руу мод чихэхгүй зөвхөн юм цацдаг юм авсан. Тэгээд тэр цацдаг юмаа түрхчихээл тэгэл тэр нь угаасаа нусыг шингэлээд бүр ингээ урсгаад гаргаад ирнэ гэнэ. За тэгэл тэрийг л одоо цацъя даа. Тэр нь болохоор одоо нөгөө давстай устай л адилхан юм шиг байна. Би одоо хараад байгаа тэр эмийн сангаас аваад одоо ууттай байгаа. Тэгээ нүүр нь айгүй хуурайшсан байгаагаас ингээ хараад тосоо өглөө оройгоо сайн түрхээрээ гэж байна. За нүрээ мааж чинь нүрээ ингээд нүүрэн дээр ингээд сүн сүн юм байгаа байхгүй. Тэр нь ингээд мааж чинь үү гэсэн чинь маажихгүй байна гэсэн чинь за тэгвэл нэмэлт тос бичиж өгч яах юм бэ? Байга тосоо түрхээрээ ингэнэ амаа. Чамал заа юу. Ээж нь ингээд тосыг нь ингээд шингээгээд түрхээцгээе за. Тэгээ ээж нь аймар их тос уг нь түрхээд байдаг тэгсэн чинь өглөө оройгүй түрхэх юм зөвхөн өглөө түрхээд байсан буруу байсан байна. Тэгээд morning and night түрхэх юм. Хамрынх нь нэрээ юу харагдах. Бид хоёрын хажуудаа бүр халууны шилээ тавьчихсан. Одоо хажуудаа эмээ тавьчихсан энд одоо эм уун. Халууны эсвэл эм уун. Энэ эмийнх нь тайлбар нь байх шиг юм. Тиленолыг юутай холилцъя? Хамрын спрей нь энэ юм байна л Наслын сол спрей гэнэ үү? Бүх юм нь солонгосоор юм байна. Назалин гэдэг ийм спрей байна. Бид хоёр чи нөгөө Aquamaris гэдэг спрейг цацаад байсан шүү дээ. Спрей юм байх та. Тайлбар авахгүй. За би энэ тайлбарыг уншаад юм. Том хүн хүүхэд бас дээрээс нь бүгдээрээ л ашиглаж болох юм шиг юм л та. А энэ угаасаа наатар хлор юм байна уу? Тэгэл зүгээр л нярай хүүхэд бол өдөрт нэг л тусна. Хэрэглээд ингэж үзээд. Гараа арчиж байгаад. Би чинь гараа арчиж бахан тоссон ялцсан чинь. Өө. Буруу юм татчихлаа. Аймар бага ингээ бороо шиг орсон. Хэрэг. Энэ болоо юм байна тийм. That's it. За тэгээд. Энэ болохоор ингээд халууруул өгөх юм байгаа байхгүй юу? Аймар хөөрхөн ингээл тэл энэ бол өгөөл гэсэн байхгүй юу? Тэгэл тэгсэн чинь аа за гэл ингээл ингэж авч маваал ингээл амингийн нэр мэртэй ингээл тиленол авч ирсэн чинь черийн амттай тиленол манайд бүр бүтнээрээ ээж байгаа байхгүй. Тэ бүр 100 мг-тай шүү дээ. Энэ хугацаанд эзээ дуусах юм бэ? Аа, Солонгос хүүхдэд яг ийм өвчин намдагч ийм тиленол энэ бүр 26 он дуусах юм байна. Шинэнийг нь өгдөг юм бэл. Тиленол өдөрт 3 удаа 2 мг-аар яг ингээ 12 мг. Энэ яхан тоглоорой, тоглоомоорой. What? 38 хүрвэл за тэгээд асуудалтай. 37 байх юм бол зүгээр заа юу. За харъя. Хэд вэ? Хэд байгаад байна? 36 25 байгаад байна. За сэрүүхэн байна. Угаасаа гэрт жоохон сэрүүхэн байна. Тий. За амин одоохондоо халуунгүй байна. Оо, so cute. За ашгүй тийм ээ. Ашгүй, ашгүй, ашгүй. Бэ. Ямар сонин ээж вэ? Харин тийм бүр харагдахчгүй, үзэгдэхчгүй айлын энэ харин бэбигээ харуулъя. Тэр харагдахгүй. Тэрүүгээр л нэг тос мос эргүүлээл юм юм орчуулаад яваалах юм те ерөөсөө охинтойгоо ярихгүй юм те. Тэгэл нэг хэдэн тоглоом наашаа цаашаа зөөгөөл бүр юу ч л те. Хувцас өмсүүлээл тайлал. Нэг ийм юм ингээл бариалгүйгээд тах юм те. Энэ надаа ажиллаад байгаа ч юм уу 2 3 үзээл энүүгээр ямар ч их үздэг юм те. Халуун орж гараал ингээл гүйгээл юм. Одоо болцсон юм. Одоо болцсон. Одоо ингээд бүнжигнүүд яваад ирсэн дууссан. Тий, миний охин ээж нь одоо завгүй байхаа болцсон заяа. Нэг юм нь орчуулаад ингээл хараалах юм те. Ямар ядаргаатай. Одоо болцсон, болцсон, болцсон. Тэг ээж нь өмнөөс нь энийг олчих. Тий. Энийгээ чи бариад ингээд тоглож байгаа юм. What? Ээж зүгээр тэндээс ингээл зөндөө л юм хийгээл ах юм а те. Чиний амар юу их чи нү. Тэр ингээд аймар хурдан инээдэг болчих нь аймар их инээх юм а. Одоо яг 3 сар дөхөөд одоо 3 сар хүрвэл чи бүр их инээдэг болох юм уу? За энийг ядгаар энийг ядгаар. Амандаа тэгээд ийм хийхгүй бол чиний хуруу чинь ганцхан материалтай. Чи ийм янз бүрийн юм мэдрэлтэй тий. Тий. Эдгээр чи гоё байгаас тий. Янз бүрийн л мэдрэмжтэй байгаас тий. Тий. Сонин байгаас тий. Витамин D-гээ таслахгүй уугаарай гээд эмч тэгж билээ. Витамин D уухгүй бол хүүхдийн шүд ургадаггүй юм бэ штэ бас. Сонирхолтой л юм байна. Нээрээ үсээ хатай гэжсэн одоо хатай. Одоо би чамтай юм ярьж байхдаа үсээ хатай заяа. Харин. Хамран дотор байгаа тэр их нусыг би одоо дахиж ухаж авахгүй. Балархаж исэн байна тий. Одоо чи ингээд яс намайг ойлгоцсон чинь баярлаад байна уу? Би чамд хэлээ байсан штэ. Гэх гэж байна уу? Хэлэнэ шаарч. Би чамд ийстэ зөндөө хэлэх гэж үзсэн биз дээ гэж гинүү. Та чи л ойлгохгүй те. А чи гэнэ sorry. Та гэх юм уу? Та л ойлгохгүй. Сонин сонин юм чихээл чихээл янз бүрийн юм шидэл чихээл гэдэг өстэй. Аа өөрөө мэддэг юм шигтэй өөрөө ч орон мэдэхгүй байгаа дөө чихэх ёстой л гэж бодож байгаа хэ чи. Би ч мэдэхгүй чи ч мэдэхгүй тэрийг бол ингээл эмч л мэддэг юм. Тэр олон baby maybe үзсэн мэргэжлийн хүмүүс л мэдэх байх та. Тий. Оо нээрээ тулгаан эмнэлэг явсан. Аа манай ах хараагаа тэглүүлж байгаа. Тэгээд. Тулгаа цуг явсан. Манай эгч бас хараагаа үзүүлэх байгаа. Цаа чин болор цайж майх цайлт майлт нь хэр явагдаж байгаа харах байгаа. Ер нь бол болор цайлт бол ингээд угаасаа насны эрхэнд ингээд хүн болгонд тохиолддог. Манай эгч гэсэн болор цайлт нь арай эхлээгүй. А биш, хараа ойрын хараа муудаж эхэлсэн гэж эхэлсэн. Гэхдээ одоо нөгөө солилох хэмжээнд, болроо солиулах хэмжээнд бол очоогүй. Тэгээ тэрийг их гоё хянуулаад яваад гэж болдог. Тэгээ манай ээжийн найз, манай эгч ирээд манай эгч бас болрынхаа цайлтыг хэр явж байгааг харуулах гэж. Тэ. За тэгээд тэр нүдний эмнэлэгт тэр хүмүүс нүд мүднийхээ юмыг янзлуулаад тэр хооронд нь чи бид хоёр тэгээд сайхан. Оо яа уйлээ. За босъё. Ээж нь авъя. Баахан хэвтчихсэн үү? Ээж нь харагдахгүй юм уу? Тэг харагдахгүй болохоор чи ялээ би чамайг үсээ боож байгаа юм байна. Йоо, гэхдээ Солонгост ингээ гэртээ ирсэн чинь нөгөө нэг аймар тайван ингээд нөгөө юу мэдэхгүй ингээд нэг юм уйтгартай амьдралаа бүр дасаад ингээд нөгөө санасан биш. Уйтгартай амьдралаа санасан байна. Монголд ч бүр ингээл хүү хаа гэл нэг мэдэхэд л, за яг хөө тэгтээ ингээл хүүхэдтэй болохоор нэг мэдэхэд л 7 хоногуд өнгөрдөг юм байлээ л дээ. Тийм ээ. Би одоо тэгээд ингээд мөөмөө штэ тий. Бага л өгдөг юм байна. Байнга л мөөм өгдөг юм. Нэмээд өг гинэ. Ээж нь бага чамайг мөөмдөд юм гинэ. Нэмээд мөөмдөд. Яаж нэмэх вэ? Бүр ингээд би бол юм болгохоор л ам руу мөөмөө чихээд идэг гэж бодсон чинь үгүй юм байна. Бүр нэмээд чих гинэ ээжийг нь. Sorry. Чи дургүй яадаг ч гэсэн бүр энээс илүү чихэх юм байна заа юу. Бүр их more boobs, more boob time. Ерөөсөө milk time бүр хэзээ мэдэхгүй байнга л ам руу мөөм орж явах юм биш үү заа юм аа. Өө тэгэл энд эмч нар айгүй их ингээл хэзээ болтол хөхүүлэх вэ гэл асуудаг байхгүй. Тэгэл би ингээл хүлнэ одоо ингээд дахиад хоёр моёр хүргүүл хүргэнэ антер гэл ингээл аймар дойдгор яриад исэн чинь бас хүүхэд бор хоолнд орсноос хойш эхийн сүү бас ер нь мэдэхгүй энэ судалгаагаар ер нь эхийн сүү бас хэтэрхий удаан уувал юм нэлээн хэрэггүй зүйл юм шиг вэ шүү. Тэгээ яагаад тэгж байгаа юм бол гэсэн чинь ер нь ингээ хүнсний салбар малбар нэлээн хөгжөөд бараг мөмний сүүнээс илүү сайн чанартай юмнууд гарсан юм байх та. Ямар ч байсан 6 сар бор хоолндоо орохоороо мөөмнөөс гаргадсан байх ер нь бас хүмүүс яг хөхүүлж байгаа хүмүүс бол хөхүүлэх байгаа хүмүүс бол анханасаа ингээд хуурай сүүгээрээ өгчиж байгаа юм. Хөхүүлж байгаа хүмүүс бол нэг бас тийм ч удаан хөхүүлдэггүй юм байна. Тий. Ээж нь бол бас л нэлээн л удаан хөхүүлнэ гэж үзээд байсан чинь удаан ч бас сайн биш юм шиг байна. Ээж нь яг одоо сонсоод ах нэ ер нь бол больчихсон юм бэ шүү. Одоо хөхүүлж байгаа тэр бол их хөхүүл, сайн хөхүүл гинэ. Тэгээд бас больдог цаг байдгийн юм шиг байна. Ямар ч байсан хоёулаа нэг 6 сар хүрчээ тэгээд шийдье заа юу. Тэрийг бол эмч л шийднэ одоо эмч юу гэж хэлэх нь те. Миний охин мөөмнөөсөө сайн nutrition авч чадчих нь уу чадахгүй юу. За тэгээд чадаад байвал бас жоохон нэмэж болох юм. Nutrition авахгүй зүгээр хоолноосоо сайн бүх юм авчиж ивэл за тэгэл хоолоор л явна да тий. Аа тэрийг тухайн үедээ л шийдье дөө. Одоо дахиад бараг 4 сар байж шүү дээ. Амин гайгүй болчвол гурвуулаа цуг явъя дөө. Тэгсэн чинь яг мама явахгүй бол тэгээ маргааш өстой нэг гадуур жоохон явбал тэгэл орой. Ваа би ийм загас идлээ манайх. Ясна. Тий. Босгож тавьдаг байсан. Миний охин. Шорон лов хүний үсэрч Тэстэ цодоос нь л гэдэстэй байх хэрэгтэй юм биш үү? Аа чамайг дааж энийг доо.. Хөөрхөн юм. Аа, тэр тийм тэгсэн. За, манайхаан амин хөөрхөн унтсаар л байна. Ямар ч байсан одоо болтол халуураагүй л байна. За, тэг ямар ч байсан өнөөдөртөө ажиглаад ингээд энэ чигээр унтчвал тэгэл болоо доо. Миний маргааш манай. Аа гэж байна. За, хоёр чиг метронд суулгачихлаа. Цаашаа өөртөө явна. Тэгээд Тулгаа бид гурав одоо Тулгаагийн эмнэлэг рүү явлаа. Өчигдөр амин ямар ч асуудалгүй хонсон. Унтаал унтаал. Өнөөдөр аймар хөөрхөн инээж сэрсэн. За, бид гурав эмнэлэг дээр ирлээ. Очиж шүү дээ. Яг тэгж хэлд орчих шүү дээ. Шумуулан татуулсан хүмүүс л English, English, we don't know good. За, аав нь хурц өмсөөд. Let's go. Йоо, би тэгэхдээ аймар өлсөж байна. Bye bye. Аймар шууд муулаад байсан. За, Тулгаа 3 цагаас ирж хагалгаанд орно. Тэгээд тэр нэг хамранд нь ингээд хавагнасан байгаа ингээ махнуудаа ингээд цаа чинь бүр түлж авах болно гэнэ. Тэгвэл бол ингээ харшилтай хүмүүс чинь ингээ бүр хамар нь ийм болчт юм биш үү. Тэгээд бодсноос амархан хагалгаа юм байна. Хамрыг нээхгүй сөхөхгүй юм байна. Тэгээд Монголд хийлгэсэн тусламжны мөрөөдлийнх нь хагалгаа нь яг ингээд тасалвчийг нь одоо яаж янзлахыг мэдэхгүй. Тэгэхдээ дахиж тасалвчанд нь хүрэхгүйгээр зүгээр тэр ойр тойронд байгаа аймар хавагнасан махыг нь авна гэнэ. Одоо энд болохоор. Тэгээд тэр хагалгаа нь хийлдээд тэгээд гоё болохгүй байвал тэгээд одоо дахиад бүр хамрыг нь сөхнө. Дараа жил ч юм. Манай энд хэрэг чимээ орцсохгүй. Тэгсэн чинь Тулгаа ингээ мангарч. Кофе шоп дотор шувуу дуугаргаж инээд байгаа юм. Шувуу ороод ирсэн. Хүмүүс гайхаж ажил хийж байхад нь. Оо, ямар лаг такси. 전방에 사고 다발 주의 구간입니다. 과속 및 신호 단속에 주의하십시오. Хүй. Ямар хөөрхөн. Вау. Толгоогоо дааж байгаа. Cute. Миний охин Ганнамда ирсэн. Хараа аймар камер дуртай. Энэ хаалаас Камер харж байна. Бичлэг хийж байгааг яаж мэдчихтий? Мэднэ штэ тий. Жоохон жоохон унтчихмаар юм. Та хоёр бүр ингээд энэ диван мивантайгаа ямар сайхан зохицдог юм. За. Супермен. Диваны ард юм харуулдаг. 와, 디, 다, 우, 다, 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 우, 우리 엄마. 엄마 엄마 엄마. За хоол ичих заа юу. Кимчи ичих юм аа. Унтах юм уу юу? Юу ч ертөнцөж байгаа. Аав нь хаалга руугаа явцсан. Тэгээд бид хоёр одоо эмнэлгийн дээр байна. Доор манай ах эгч хоёр хараагаа үзүүлж байгаа. За, тэр Лотте Тауэр л явах гэдэг юм л. Монголын данч одоо Монголд. Хоёр хоёроор болсон би саргаад энд Монгол нь ирж байгаа. Тийм байна. За, би тэгээд энэ энд ирсэн юм аа. Данч түгжирсээр байгаад арай гэж ирлээ. За. Хараа миний ард Lotte Tower байна. Тэгээд амин бид хэд одоо энэ Lotte Mall руу орлоо. Араас хүмүүс ирж байгаа, ах эгч хоёр ирж байгаа. Хүйтэн байна. Энэ гоё гоё юм гадаа болт даанч хүйтэн байна. Гадаа уг нь айгүй гоё гоё юмнууд болоод байна. Даанч хүйтэн байна. Орлоо. Орч халуун юм уу юм шиг. 복마가 나오던데? 복마? хаалга онгойлгоод өгөөч. Баярлалаа тоёгч. За. За. Oh, nice. За, shopping. Ороод унтсан. Монголоос нисэж ирж байгаа юм шиг л юм. Энэ сток байхгүй мó те? Аягч. За, сайн байцгаана уу манайхаа. Хоёр талаа бичиж байгаа юм уу те? Бид нар ингээд одоо ингээд Lotte World-ийн Apple Store ирсэн байна. Шүү дээ, ингэж live хийдэг. За, энүүгээр ингээд манай тоо эгчтэнд явжээ. За. Урдын камера ачих юм шүү. За, ажи ачаадах юм. За, алсан алс хүүхэдтэйгээ бүр shopping хийгээд. Та зүгээр л амиг. А? За. Бид хоёр хүүхдийн body авлаа. Энэ Uniqlo-гийн юмнууд айгүй зүгээр итгэж. Тэ. Тэр өмд өмдөхгүй болсон байгаа. Йоо, ашгүй ашгүй. За, хүүхдийн юм өмд өмд авнаа. За, халтураад аминд баахан body авчлаа. Одоо дөрөв давхар руу гарах. За, энд ингээд гэр бүлийн 0 гэж юм байна. Даанч дотор нь хүн орчоод бүр алга болчихлоо. Бид хоёр уг нь орчмоор юм. Дотор нь хүн байгаамгүй юм уу? Усаа татаал байна. Яана амар нойлох хэт. Бол тийм лээ. Бүр аймаг руу. Хараа мараа тэгшэрсэн тоо цаад. Хараа 0 биш бүр нэмэх биш ээ. Биш зүгээр яг Жирийн үнээс сайжирсан. 10,000 вон гэнэ. Би ямар мундаг. Ямар лаг save up хийж байна. 3 мянган 68. Пүү амар skinny. Skinny гэж чи бас нумаага. Хөөе skinny хач чи тэгэл бараг л адилхан л байгаа сте. Бараг л та. No way. Та ингээд тийм өргөнөөр бичлэг байгаа сте. Мэ. Хөө ингээд мөргөлдөхөр хүүсэн солигдчихдаг гэсэн хоёр жирэмсэн юм. Жирэмсэн биш шүү дээ. Аа зүгээр. Ингээд мөргөл солиол байвал те. Уяна. Пинг понг юм ааш. Эмэгтэй эмэгтэй эмэгтэй. Би ингээ ингээ шал өөр хүүхэд гарчвал яг уу. Тийм шиг биш үү? Миний амин ингээд тэврүүлээд явч. Би тэгэхээр за би Uniqlo ороод ингээл охиндоо нэг body аваад тэгэл тэгсэн чинь дэлгүүр нь хааснаа хөөгдөөд нас нэг кофе шоп кофе шоп орч нэг ганц балга цай ууч хийсэн чинь хөөгдөөд 24 hours шүү дээ бараг. Ямар хурдан юм бэ тий. За нэг хэдэн body авчаал цай уугаад харъя гэсэн чинь за цай ч уулгахгүй тэгээд 0 орох гэсэн чинь 0-д нь хүн түүхчихжээ. Тэр нэг том 0 руу нь орч чадаагүй. Lotte World doesn't check the vibe. Харин тийм нэрээ doesn't check the vibe at all. Үгүй хаагуур гарах юм бэ. Ямар ядаж хуудас өмсөх газар байл. Ядаж амин комбинезоноо өмсчүүл тэгээд одоо явъя да. Хүү хаагуур явах юм бэ? Ямар аймар эвгүй юм бэ? Хүмүүс нь бүр аймар эвгүй гараа явчих юм. Одоо кофе шопууд нь хаацсан шүү дээ. Оо за. Нэ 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 нэ. За ямар ч байсан Uniqlo-гоос нэг гурван бодитой. За болоо. Аймар сүртэй ингээл боо юм болж түгжрэл мөгжрэлт ингээл бүр өстө аим тэмцэж ирсэн чинь гурван бодитой. Нөгөөх нь яаж яхад 9900 вон за. Шатаж байгаа машины хажуугаар амиа эрсдэн юм. Харин тийм. Өдөр шатаж байгаа машиныг харсан уу? Шатсан машиныг хараагүй юу? Нэг юм жижигхэн машин тэгээ ингээ урд нь ингээ битүү ингээ хав хав болчихсон. Үгүй би амжаагүй. Би яг ингээд харсан чинь шатсан машин биш. Хажууд нь хоёр том гал командын машин байсан. Даяна. Юу хуруутай. Гар нуг нь аягүй гоё сүмэн байсан юм аа таргалцсан. Биш энэ хөлийн хумс чи юм жижигхэн байдаг шүү дээ. Хөлийн хуруу чи юм ийм Урт. Тий. Тэгэхээр нэлээд юм чацтай охин болох байх. Миний охин юм Lotte World явж шопинг хийж байгаа л ирлээ дээ. За. Ялчгүй шопинг. Юу шопинг мопинг тэр бүр юу ч уйлж болохгүй. Тулгаа халуун юм ууж чадахгүй шүү. Халуун юм ууж болохгүй. Болохгүй шүү. Энэ чинь битүү амар тамжиж чадахгүй бүр улам ингээ хавна шүү. Нэлээд юм байх юм. За Тори эгчийнхаа гаран дээр аа сээх цодойц. За хый. Хый амаа. За за за. Чисто. Өнгөлөн юм аа. Ямар ч лаг цоглог сэрдээ. Энэгээрээ. Хый. Чи хөөрхөн мөн үү? Чи хөөрхөн штэ. Миний охин өстө хөөрхөн штэ. Тэрийг мэдэх үү? Ай өөрийгөө шууд ураад хаясан. Хөөрхөн гэсэн чи. За. Uniqlo-гийн хувцас full set. А джинстэй. Малгайтайгаа бодитайгаа. За болоо бол. Тэгээ шүлсний юм аймар хөөрхөн. Ингээд энийг нь хүзүүгээр нь ингээд конополчт юм бэл. Одоо шүлс нь асгараад байгаа үед. Багцсан. Одоо яг л 10 л хонолоо. Тэгэл одоо өөр энэ амьд таарахгүй. Энэ амьд л үлдлээ. Энэ too big. Арай л зузаан тий. 7 амьс. За. Ингээд багцсан амьстай явах тий. Эмнэлэг рүү явъя. Солонгос хүмүүсийн баавгай аймар дуртай байна. Малгай нь баавгай. Тэгснэ. Комбинезон нь баавгай. Oh my god, би яг бүр яг зодуулсан шиг харагдчих та. Аймар тэнэг нойрмог. Тэгээ уснаа. Ингээ асгаад бас. За манайхаа би төрсөн өдрийн бэлэг авсан. Одоо ингээ эдрийг unbox хийнэ. Olivia damage хийсэн. За энэ эхний Olive Young-аас авсан юм бол энэ сет, энэ ямар спрей? Зүгээр л чийгшүүлэх спрей юм уу? Тий. Spring water гэнэ. Makeup артистууд ашигладаг юм юу гэнэ. Нүүрний спрей би онгойлгож үзлээ. А дотор гурван шиг юм том байгаа юм. А хоёр шиг том. Нэг жижигхэн байгаа юм байна. Нэг нь болохоор ингээ авч явж болно. За, одоо энийг шүршиж үзье. Оо! Ямар аймар шүү дээ. Аа, ингэж шийгшүүлж байгаа л ингээл нүүр мүр будвал гоё юм ингээл. Тийм аймар хүчтэй сайн шүршдэг юм байна. За. Дараа нь авсан юм нь ийм нүүрний будаг арилгагч Манюгийн cleansing oil. Энийг нь тавьчихъя. Дараагийнх нь ийм оймс гэнэ. Оймс авсан байна. За, дараагийнх нь ийм авсан байна ч. Collagen pad. Энийг би өмнө нэг цэнхрийг нь moisturizing нь авч ирсэн. Collagen. За, дараагийнх нь ийм маск, Biodance mask гэнэ. Энэ шүү дээ. Ингээд долоогийн үнээр нэгийг нэмээд бэлгэнд өгч байгаа юм билээ. За, тэгээд нэг 29 мянган тэгэхээр нэгийнх нь үнэ бараг нэг 3000 цанган вон юм уу. Тэгээ миний нүүр аймар ингээд хуурай шууд би бүр нүүрэндээ сая 2 3 хоног юу ч түрхэхгүй тэгсэн чинь энэ хавиар шууд батга гарч байна. Тэгэхээр ингээд юу яа маскнууд авсан. Тэгэхээр би нэг нэг ширхгээр ингээ авч туршиж үзчихсэн. Багцаар нь ингээ аваагүй. За, ингээд таван ширхэг маск. Ийм ундаа исэн, ийм ундаа авсан юм байна. Энэ болохоор нүүр угаагч. Энэ зүгээр нөгөө би чинь нөгөө ийм холимог арьстай болохоор шүү дээ. Ийм salicylic acid-тэй нүүр угаагчаар зөв хааяа ингээ угаахгүй бол миний ингээд хамарны эсрэг аймар туслаг гэхгүй юу. Тэгээд тэр хэсгийг ингээд цэвэрлэх гээд. Өө нээрээ ийм Biodance ийм хөөрхөн нүүрний тос исэн энийг авсан. Энэ ингээд пудрны blush-ны юу. Энэ болохоор пудрных. Ийм шоколад хоёр. За, тэгээд нэмээд ийм маск. За, тэгээд ийм авсан. Энэ болохоор бид юу? А, энэ болохоор бас нөгөө toner pad байхгүй юу? Гэхдээ энэ аягүй сонин юм би. Аа, дотроо оо шингэнтэй гэхдээ 0. Аа, зүгээр энэ лугаа шингэнээ хийж хийж хэрэглэх юм биш үү? Аймар лаг би нэг дээр нэг юм болов гэж бодсон ч үгүй юм биш үү? За. Чихэр тэгээд энэ cushion-ыг авлаа. Энэ бас Яа, тэгж байгаа шүү. Нэг авлаа. Хэрэглэж үзчихэд хэлье. За, тэгээд Оливын анги чинь шууд таксийн хасаад өгчдөг юм байлаа, мартчихсан юм. Тэгээд ийм ууттай. За, баярлалаа. За, одоо Аренаас ирсэн биелэгээ unbox хийх гэж. Нүүрээ кремдсэн. Арай дээрх хэвээр. Вау. Би ер story хийхээ больсон. Би YouTube хийх болсон. Ой, ямар хөөрхөн. Бөгч мөгч үзүүлэлт юм байна. А, эм юм байна. So cute. За, амин унтсан бөөн юм болж унтлаа. Болохгүй болохгүй те. Болохгүй яг уу. Энэ зүгээр хараад юм мэддэг шүү. За, би тэд оройн хоол идэх чинь. Hello. Нэг төрсөн өдөр. Нэг. За, хам өрн дээр ирлээ. Би тэгэхэд энэ газар нэг хоол идлээ. За. Хаяо, River Soul гэнэ. Тэнд ингээд хамбуу суул хамбаагүй гэнэ. Хамбаагүй? Вау. За, ийм ресторан орч. Тэгэхээр Заяа ингээд сүүлийн маш олон жил vlog хийгээгүй камер бариад биш үү гэдэг. За. Ингээ хөөрхөн сууц. Оо, яна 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 за. Something wrong. Шийдэж үзүүлье.. Уучлаа бүгд. Та хоёр боллоо юм уу? Happy birthday, mommy. Mommy, happy birthday. Thank you. Дараагийн mommy-гийн birthday ингээ алхаад. Вау. За, ийм хоол. Ямар жоох юм бэ? Оо, нөгөө аймар хоол юм. 그냥 가시면 돼요. 그냥 가지고 가시면 돼요. 이거 안. За, чи угаасаа бүр аймар юу вэ? Монголын голхон молхон харин хор. За, ресторанд ирсэн чинь амин ингээ заавал тэргээр түрүүлж явна гэнэ. Тэгээд нойр нь хүрээд тэгээд сайхан ингээд түрүүлээд тэгж байж унтна гэнэ. Одоо ингээд 3 сар дөхөхөөр ингээд юм иддэг болчихдог юм байна. За, тэр манай гэрийнхэн юм байна. Оо, ямар гоё ирсэн. Хам өмнө бид нар хоол идэж. Үгүй аймар гоё харагддаг юм шүү дээ. Яг эндээс ингээд далайтайгаа аймар гоё харагддаг юм шүү дээ. Дүүрэн бүстэй Энэ ямар хүүхэн юм бэ? Банч заяагийнх чи юу ч. Оо, no. Cheers. За, төрсөн өдрийн кофе юм уу? Sorry. Sorry. Birthday to you. Happy birthday to you. Happy birthday, dear Dami. Happy birthday to you. Woo! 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 Ваа! Одоо тэр чигээрээ. Уха ахтайгаа дийл чи хийгээд байдаг. Энэ эзэн юм ураалга юм. Окей. Окей. Яг тийм үү. За, одоо дахиад торт хүлээгчээр энэ тортыг надад Арина авч өгсөн. Мөхтэй торт. За. Happy Birthday to you. Happy birthday To you. Birthday, dear Mama. Happy birthday to you. За, дахиад өөр хүслээ бодох юм уу? Одоо дахиад энэ хүслээ бодох юм уу? Юу вэ? Энэ дээр бичиж байгаа байхгүй арай. Аа. За, би ингэ биччихье. За. Болсон болсон. За, хүслээ бодох. За, хүслээ бодлоо. Одоо арай өөр хүслээ бодох юм уу? Дахиад нөгөө хүслээ бодох юм уу? Оо, яа тий хоёр хүслээ бодож байгаа. За, өөр. Амжуулах хэрэгтэй шин. Happy birthday, mommy. Энд чи яасан эвгүй юм бэ те өөрсдийгөө ингэж бичээ. Дуулгүй аймар. Та ингэ ярих хэрэгтэй байхгүй ингээ. Би ингэ заавал ярих хэрэгтэй юм байна шүү дээ. За, манайхаан би одоо ингээд за миний өөдөөс харж байгаа хүмүүс инээ. Жижигхэн бэлэг. Нэг мөөг шиг юм. Юу баахан мөөгнүүд вэ тий? Water bottle. Баахан бөмбөлөг бөмбөлөг мөөгнүүд. Dunkin Donuts. Оо, надад биш. Манай ээжтэй нэг гадаадд төрсөн өдрөө тэмдэглээд юу ярьж чинь те амир. Би үлэх үү? Бүгдээр нь таарч шүү. Чиний хамар чинь зүгээр л Та эцэгтэй юу вэ бүр? орсон. Би ганцаараа гэж. За, дуусгая. Happy birthday, mommy. Жижигхэн камертай гоё юм шиг. Хоолой нормал. Юм хараал бүр ингэж юм унтах юм шинжихгүй. Хоол идснээс авах ёстой юмыг Бүх юм их хараал. Зүг угаал ирсэн үү? юм ядруу хүн чинь ингээд шингээхэд хэдэн цаг зарцуулсан. Тэгэл камер руу хараад камер нэг камер руу хараал. Их хоол идэхийн оронд тэгэл нормалны яг дуртай үед. За, ингээ унтмаар байдаг. Би бол унтуулмаар байдаг. Амин бол унтахгүй гэнэ. За, тэгээд.. За, зөндөө юм ярина ингэнэ. Ярианых нь ингээд хэрэгцээ нь өнөөдөр хангалттай биш байсан болохоор юм ярьж байгаад унтана тий. Бүх үгээ дуусгачаад унтана тий. За, тэгээ камер дагаад одоо явна. Одоо ингээ камер руу хараад. Дуртай. За, тэгээд яасан гинэ? Өнөөдөр яасан гинэ миний охин? Ээжийнхэн төрсөн өдөр байсан, тэгээд тэмдэглэсэн тий. Мөм идмээр байгаа юм уу? Үгүй юм уу? Чи мөм бол идмээргүй байгаа юм байна тий. Тэгээ ямар энэ миний охин? Оо, за зүгээр сайхан юм яриа л гэж ямар байна. Яасан, гараа гаргах юм уу? Аа, үгүй, гараа гаргахгүй ингээл хэвтчихье за. Бүр гараа боолгож байгаа юм яримаар байгаа юм байна тий. За. Оо, тий. Ээжийгээ ингээ хараад байсан чи ер нь ямар царайтай хүн бэ? Зөндөө хараад тиймэр байна уу? Өнөөдөр өөр юу хийв дээ? Өө тий, аавынхаа эмнэлэг дээр очоод тэгээд дараа нь Төвөг заяа дээр очоод тэгээ бүр Хам гүрний эрэг дээр хоол идээд тий. Тэгсэн чинь тэр ресторанд аймар том нохой байсан тий. Тий. Тий, аймар том нохой байсан тий. Тэр нохой тэгэхдээ унтчихсан тийм ээ. Оо тийм. Хоо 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 гэд нохой байсан тий. Өө, зөндөө ядраал машинд ингээл унтаал яваад байсан уу? Тэгэл унтаал яваад байсан чинь нэг мэдсэн чинь нэг газар ирсэн тийм ээ. Гэл яваад байсан. Өө, миний охин сүүлдээ бүр ядраад дургүй нь хүрсэн үү? Тэгээ тэрийг хэлээд байхад нь ингээл ойлгохгүй те. Ааха. Тэгээ юу гоё хийсэн? Өө за. Гадуур явж байгаа нь гоё хийсэн ч гэсэн гоё тэврүүлэх нь гоё хийсэн үү? За яа надад тэврүүлээд, арын эгчтэй тэврүүлээд. Оо, ээжтэй бас тэврүүлсэн үү? Аав нь удахгүй чамайг тэвэрнэ заа юу? Тэгээ аав нь одоо ингэж юутай байгаа байхгүй юу? Хагалгаа хийлгэсэн. Чамайг тэврэхгүй байгаа. Аав нь ингээ илүү их ингээ амьсгалах гээд тэгээд ингээ хамраа янзлуулсан. Энэ дотор нь зөндөө ингээ хаван байсан. За, хоёр гараа гаргаад ирсэн. Миний охин одоо гараа л амдаа хийхгүй шүү. Гар нь ам руу нь явахгүй шүү за. Тоглоомоо хийдий шүү за. За, өшөө ямар исэн? Гомдлох юм зөндөө байна уу за. Таалагдаагүй юм зөндөө байна уу? Дургүй ахад нь комбинезон өмсгөөд байна уу? Чамайг daarуулахгүй гээл тэгж байгаа байхгүй юу? Миний охин тэгэхдээ ерөөсөө даарахгүй маа. Энэ тийм тэгээ шалдан л явж байгаа. Унтж байгаа л ингээс сэрээд тэгээд энэ хүн миний гэдсэн дотроос гарч ирсэн гэж боддتي. Миний хүүхэд юм уу? Сонин юм уу? Хөөрхөн юм аа. Алита. Ээж нь нүүрээ арчаадаг, тоос түрхээдэг за. Наад нөгөө нэг би хүртэл ингээл хүүхдүүд би хэзээ ч ийм жижиг хүүхдэл энэний оронд бараг намайг сүхтэй даалчаасан. Хүй. Амин. Аа за. Камер руу харч тий өө бүр юм идэхэ болоо тэр камер руу фокуслцсан. Хүү ямар хөөрхөн яг авчираад ам луугаа хийх гээд юм. Мундаг яана. Энэ туулай. Зөө маск тавьсан. Амин жоохон уйлганаад байна. Аа, хөдлөөд дурггүй байна. Битгий хөдөлмөрийг хөдөлгөсгүй маань. Нусаа цэцэж болохгүй. Нусаа арчаал. Аа. Нусаа арчаал хүүхдээ хэрэглээ. Богоо шүү. За одоо яа. Ваа. За одоо болчихсон. Хөө чи болооч, чи ямар муу. Одоо ингэсний энийг Одоо хөлийг нь тэгтэл. Аа. Чи болооч. Чи болооч. Ээж автгаа ингэж ойр авах гэсэн юм уу ингээ охин? Аа? Ва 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 ва. Я я ва я ва я я. За. Шөнийн хичээл хийлт. Амин унтахгүй байна. За, картуудаа хийнэ. Алим. Од. Хаш. Адил. Адил. Очиг адилын дуртай мó? За, дуртай гэж шүү дээ. Наран цэцэг. Наран цэцэг нь бас дуртай за. Шаар. Шаар нь дургүй. Загас. Загас хөөрхөн байна уу? За, загас хөөрхөн байна. Энэ ямар чериг монголоор юу гэдэг юм бэ? Черри. Черри яасан? Монголоор юу гэдэг юм? Черри. Черри. Энэ юу гэдэг юм? Хам боргоцой. Хам боргоцой. Snowflake. Цасан ширхэг. Энэ юу юм миний өхөө? Ширээний гэрэл. Би бүр эдрийг бүр цээжилсэн байна уу? Ядарсан уу? Ямар ч ядрах шинж байхгүй. Ядрахгүй байхаар чинь яаж унтах юм бэ? Бүк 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 бүк. Бөгсөн дээр ингээд бүк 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 бүк. Би одоо л чамайг үнсдэг боллоо. Би анх чамайг үнсэхээс айгаад байдаг гэсэн. Би одоо чамайг 3 сар хүрэхээр чи үнсдэг болж байгаа юм заяа. Чи одоо хэдхэн хоноод 3 сар хүрлээ. Аа, харин тийм цаг хугацаа хурдан юм а, тийм ээ. Ямар хурдан цаг хугацаа явчихваа.